Цоохор ирвэс бол Төв Азийн өндөр улсын бэлэг тэмдэг болсон сүрлэг амтан. Харин бид тэрхүү сүрлэг амтны их нутагт амьдардаг. Яагаад гэвэл дэлхий дээр байгаа 5000 орчим ирвэсийн 5-ны 1 нь Монголд бий. Харин та цоохор ирвэсийн талаар хэр сайн мэдэх вэ? Бидний цоохор ирвэсийн талаар хангалттай мэдэж амжаагүй байхад тэдний тоо толгой багассаар устдах аюул ойрхон иржээ. Улгаан ам амьдрах хооронд зай эдгэжтэй жилийн хомсдол ирвэс хүн хоорондын зөрчил бол цоохор ирвэсийн тоо толгойн хоригдлын тоолох шалтгаан. Харин цоохор ирвэс хамгаалах олон улсын өдрийг 2014 оноос хойш тэмдэглэн ирснээр ирвэсийн тархас нутаг болох баруун дөрвөн аймагт олон нийт хүүхэд залуучуудыг уриалсан олон аян уралдаан тэмцээн жил бүр зохиогддог болсон юм. Үүний үр дүнд сурагч хүүхдүүд ирвэсийг бусдад таниулж хамгаалахад дор бүрнээ итгэх санаачлагтай оролцдог болсон бөгөөд үүний нэгэн тод жишээ бол сурагчид өөрсдийн санаачлагаар хавхны эсрэг аян өрнүүлж ирвэс төдийгүй олон мянган ан амьтдыг аварсан явдал гэлээ. Тэднийг хамгаалахын тулд та заавал байгаль хамгаалагч байх шаардлагагүй. Гагцхүү та хурдж байгаа сүрлэг энэ амьтны талаарх хангалттай мэдээлэлтэй болж мэдээллэн олон хүнд түгээх болно. Монгол улсын иргэн бүр цоохор ирвэсийг хамгаалах хариуцлагыг дэлхийн өмнө хүлээж байна.